Өөр тэгээ чамаар юутай? Дөөс надаар тайван дөө. Чи нөгөө контент чи яаж явж гинөө? Явж байгаа хөө. Йоо, хандаа тэрийг хараа. Яс. Ямар дажгүй шүү. Оо. Чи тэгээ таалагдаад байгаа бол очоод танилцаад Инстаграмыг аваач. Би танилцж чадахгүй шүү дээ. Би Инстаграмыг авах юм уу? Чи чадах юм уу? Хэрхэн таалагдаж байгаа эмэгтэйгийнхаа IG-г нь авах вэ? Энэ маш амархан, танд нэг камер байх л болно. Одоо намайг харж бай. Аа, сайн байна уу? Би нөгөө гудамжинд зураг дардаг байхгүй юу? Тэгээ өөрөө яг энэ чинь сууж байгаа чинь бас өөрөө аягүй гоё харагдаад байна л даа. Тэгээ би зургийг чинь дарж болох болов уу? Аа, тийм үү. Тэгэл та. За тэгээ. За яг тэгээ сууж байгаарай. Оо, яг болж шөхөө. За, энэ өнцгөөс нэг авчээ. Энэ үсээ нэг жаахан шээ. Оо яг. За. За, зургийг дарчлаа. Аягүй гоё гарч байна. Инстаграмаа өгчихөө. Би тэгээ орой зургийг янзлаа тэгээ явуулах юм өөр чинь. Аа, за. За. Аа, шууд follow дарчих. За, баярлалаа. Би тэгээ зургийг явуулнаа. За, маань Инстаграм нь. Юу авчиж байгаа юм уу? Тийм. За, баярлалаа. Харж байгаа биз? Баярлалаа. Өө. Би орцол би орцол шүү дээ. Хой хой, та хоёр угаасаа урд суухгүй. Аа, хэрхэн машины урд сууж явдаг байх вэ? Энэ маш амархан. Та нэг жоохон бүдүүн байхад л болно. Одоо Баясааг харж бай. Би урд сууж сууж. Хой хой хой, guys. Тэр ардаа Баясаа ирж байна. Би унтлаа шүү. 3 жоохон чимээгүй. Я я я. Аа, харж байгаа биз? Баярлалаа. Хөөе, зүгээр суудлаа урагшлуулж унтаа ядаж давраа шаагаад. За, та яг юунд зарцуулах гэж байгаа тэрийг үнэнээр нь хэлээд өгөөч тхүү. За, яг үнэнээ л хэлье. Би өчигдөр ингээд уугаад аймар шартаад байгаа байхгүй юу. Тэгээ би зүгээр ингээд шараа толиод ингээд хоол аваад идчихмээр байгаа байхгүй юу. Тэгээд нэг юм 100 татчих гэж бодлоо. За. За, за тэгвэл өөр яг илүү бодитой хэрэгтэй байгаа хүнд энэ мөнгийг өгсөн зүгээр юм биш үү те? Гэхдээ би яг надад хэрэгтэй биш үү. Би бүр За баярлалаа. Цаана чи таны бас хүмүүс хүлээгээд байна. За баярлалаа. Юу бодоод байгаа юм бол? Аа, за сайн байна уу? Та нааш суугаарай. Аа, сайн байна уу? Энэ 20 мянган төгрөг гээд шоу нэвтрүүлэг явагдаж байгаа. За та тий өөрийгөө танилцуулаарай. Аа, ганц үгдгээ. Би танд энэ 20 мянган төгрөгийг май гэдэг үгэл та юу хийх вэ? Аа, надад яг одоо 9900 төгрөг байгаа. Тэгээ тэрэн дээрээ над 20 мянга чинь нэмээд би 29900-аар XMF-ийн хоёр өдрийн тасалбар авна. XMF-ийн хоёр өдрийн тасалбараа. Үгүй, фестивалийн чинь тасалбар аймар үнэтэй байдаг үстэй. За хэрвээ та үнэхээр тэгээд 29900-аар авчих юм бол би танд 20 мянган төгрөгийг өгье. За тэгээ тэгээ. Аа, хэрхэн 29900 төгрөгөөр хоёр өдрийн фестивал үзэх вэ? Энэ маш амархан, та Хуур Music Festival-ын тикетээ Сон аппликейшнаар ямар ч хүүгүй шимтгэлгүй 10 хувааж төлөх нөхцөлөөр авахад л болно. Одоо намайг харж бай. Аа, таны мөнгө чинь бэлэн юм уу те? Та шилжүүлж болох уу? Би соноор авах гэсэн. Аа, за болно болно. За тэгээ. Миний данс. A few moments later. За, би ингээд авчлаа 29900-аар хар даа. Оо за нээр юм байна те. Тийм, нээр нээр. За ямар ч сан баярлалаа. Аа, харж байгаа биз? Баярлалаа. За баярлалаа. Ямар ч байсан хэрэгтэй хүндээ 20 мянган төгрөгөө өгч чадлаа. За өөр өө ах нь нааш сууч. За сайн байна. За сайн байна уу? Өөрийгөө танилцуулаарай. Хэрхэн мөнгөгүй болох вэ? Энэ маш амархан, та найз охинтой байхад л болно. Одоо намайг харж бай. Хайраа. Аа. Ам зангаад байна. Юм авч уу. За тэгээ хайрхан ч гэсэн ам зангаад байна. Миний арай юу уух юм? Энийг хартаа хараа. Харин хоёулаа шопинг хийе л да. Эмэгтэй хүн чинь нээрээ бас шопинг хийх дуртай тий. За тэгээ юу тэгээ. Энэ арай юу авах гэсэн юм? Гоё гутал авъя арай. Хувцас авъя. Боди лошн авъя хаа. Баярлалаа арай. Зүгээр зүгээр. Хайраа өлсөөд байна. Бас нээрээ юм иддэг тий. За явж юм идэ. За. Задсан миний хайр. Аха. Хайраа хоёулаа XMF явах уу? Энэ тикетийг нь сон аппликейшнаар 10% төлж болно гэнэ. За тэгээ юу тэгээ арай. За. Хайраа бид явах уу? Яах юм? Утас авъя л да. Тү миний хайр утас яасан юм? Гацаад байгаа юм уу? Тхү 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 тхү. За тэгээ яа тэг. А байж та хайраа гэхдээ дансаа нэг шалгаад хоёулаа ч одоо юу юу ч авч байгаа. Өө энэний ард хайраа хайрхан мөнгө дууссан биз дээ. За дараа бол илүү. За. Ам харж байгаа биз? Баярлалаа.